Та бүхэнд энэ өглөөний минь төргийа. Тэгээд энэ хөдөө аж ахуйн салбарт нэг асуулт байна. За энэ газар тариалан тэгээд төмс хүнслийн ногоотой холбоотой асуудал дээр ингээд бас гэрчүүдийн гаргасан саналыг засгаар оруулаад ингээд бидний саналыг ингээд хөйл болгоо явуулж байгаа баярлалаа. Энэ дээр нэг зүйлийг бас бид нар өмнө ярьж байгаад ингээд орхисон байгаа даа л та. Хүлэмжтэй ижилхэн ер нь энэ газар тариалангийн бүс нутаг дархан тэгээд сэлэнгийн бүс нутгуудад таны өгсөн мэдээлэл дээр ч гэсэн байгаа нэг 20-30% одоо бас ургац алдаад байгаа нэн мал аж ахуйтай холбоотой байгаа гэдэг юм асуудал яригдаад байгаа. Тэгэхээр энэ эрчимжүүлсэн мал аж ахуйг дэмжих хүрээнд нь юу хийж байна? Энэ хуулийнхаа хүрээнд тэр үржлийн малыг бас импортлох асуудлыг хамтдаад явуулчих болохгүй юм уу? Үржлийн мал орж ирэх юм бол эрчим бас нэг эрчимжүүлсэн мал аж ахуй айгүй чухал шүү дээ, тийм ээ. Тэгэхээр энэ мал амьтныхаа одоо чанарыг сайжруулах чиглэлээр нь энэ асуудлыг оруулж ирч болохгүй юу? Хэрвээ шаардлагатай бол би одоо зарчмын зөрүүтэй саналаар оруулж ирье яа. Дараа чи хэлэлцүүлэгтэй. Энэ асуултанд ингэ хариулаач. За, ер нь нэгдүгээр микрофон дээр мэдсэн хасаа хариулъя. За. Гишүүний асуултанд хариулъя. Гэрчлэгдсэн мал аж ахуйг газар тариалангийн бүс нутагтаа зэрэгцүүлдэг хөгжүүлнэ гэдэг энэ зорилгыг бол салбарын яамны зугаас төвшүүлээ явж байгаа. За, энэ хүрээндээ бид нар Петросын өнгөлтөө зөлийн хүрээнд яг энэ дархан сэлэнгийн бүс нутагт 5 эрчимцээ ажиж хуу буюу 3600 хүрээ сүүний үлдрийг байгуулахаар Петросын талтаа энэ асуудлыг хэцлээ явж байна. Энэ дотоодын сүүний хэрэгцээг хангахад энэ төсөл нэлээ ач холбогдолтой гэж үзэж байна. Зүгээр цаашдаа бид нар яах юм бэ гэхээр энэ малын удмын сан гэж манай дээр малын дархан барилттай байгууллага байгаа. Энийг төвшглээд бид нар энэ үржил селекцийн асуудлыг одоо хийгээ явахад болноо. Бид нар энэ дээр бас төлөвлөгөө оруулаад энэ жилээс тодорхой ажлуудыг төлөвлөлөөд малчтай хамтраад ялангуяа Пермрүүтэй хамтарч энэ ажлыг хийнэ. Энэ зохиомжлол хэлтүүлгийн ажлуудыг энэ удмын сантай хамтарч энэ ажлуудыг эрчимжүүлнэ. Энэ эрчимцэн мал аж ахуй чиглэлээр. А зүгээр энэ чиглэлийн малуудыг импортоор оруулаад ирэхэд бол одоо ямар нэгэн хүндрэл байхгүй. Зүгээр гайлын хөнгөлтөх юм бол энэ хуультайгаа үзэл баримтлалын үзүрчлэлт нөө. Тийм учраас энэ асуудлыг дараа судалж үзье. Яг хэлэх хүн. За, улсын хурлын гишүүн Чамплин